2025 оны 10 сарын 30 Боливийн нийслэл Ла-Пасаас 70 км машинаар яваад Тиуанаку гэдэг газар ирлээ. Энэ бол Колумбийн өмнөх иргэншлийн тойр байгаа. Далайн түвшнээс дээш 3870 м өндөр өргөцсөн. So today is 30th October 2025. We came here from the capital of Bolivia, La Paz, 70 kilometers by car. It's elevated to 3,870 meters. And this is the pre-Columbian era place that I will discover now. Тиуанаку иргэншлийн суурин ийм байна. Үзэсгэлэнгийн үзээ дуусчлаа. Үзэсгэлэнд нь бичлэг хийж болохгүй. Тэгээ одоо ийм том иргэншил байсан юм байна. Одоо дараад нь гараад энэ талаараа үзүүлнэ. So this is the picture of the site of Tiwanaku. Just finished seeing the museum. We cannot make a recording and take a picture. So we will now visit the site. Tiwanaku иргэншлийн үүсэл нь манай эрнээс 800 жилийн өмнө гэж яригддаг юм байна. За энэ ингээд тэр үед хүмүүсийн бүтээсэн хан байна. Чулууг ингээд өөрчилсөн. Тэгээ нөгөө Перуд гэдэг Инка эртний суурьшлийн дагуулмжтай харьцуулах юм бол арай жоохон бага хэмжээний байна. Перу бол энэс том чулуунууд их нарийн хийсэн тийм байдаг. За энэ нөгөө Тиуанаку иргэншлийг Боливууд өөртөө болохоор Инка иргэншлийн үүсвэр гэж үздэг юм байна. Эндээс олон төрлийн энийг өөртөө хуулбар завсан гэж үздэг. Түүнийг нь перучууд хүлээн зөвшөөрдөг юм. Тэгээд ер нь Перугийнхан энэ Тиуанакуг Инкагийн иргэншлийн нэг хэсэг гэж үзэж энэ газрыг мөн булаацалдаг. Тэгээд Боливийн үндэсний заншил тэр бүх хэл одоо бүжиг дуугийн хүртэл хуулбарлаж өөрийн болгож цааш нь сурталчилдаг гэж манай хөтөж ярьж байна. Тийм учраас энэ хоёр бас хоорондоо нэг тийм сайнгүй байдаг гинэ. So Tiwanaku civilization dates back 800 years before Jesus Christ, and this is the wall with many faces and heads, and this is UNESCO protected site. In газар UNESCO-гийн хамгаалтанд байдаг юм байна. Дэшээ галхаад гараа да. Let's go up. Тэнгэр нь яг Монголын тэнгэр. This blue sky looks like in Mongolia. And энэ цаана пирамид байгаа. Бас ингэж нураад одоо тэгээд зандаг нь хултуудыг хийгээд байгаа юм байна. So over there it's a pyramid. Энэ пирамид энэ сүм хийд бүгдээрээ усан зориулж хийгсэн юм байна. Тэгээ энэ Тиуанаку иргэншлийн төвийн хүмүүсийн бурхан юм байна. Бурханы нэг нь тэгээ бүх юм нарийн сэлбэртэй та нар харж байгаа. So this is Tiwanaku goddess. It has embroidery inside, carving, beautiful carving. Битүү юм сэлбэс мань цулуун шууд. Now, in Испани колони нөгөө Болив нэг Испани колоничлсан
Тэгээд колоничлогчид энэ бурхныг одоо буудлагын байгуулгаж ашиглаж ирсэн байгаа. Ингээд мөрийг гаргачихсан. Эвтлээд тэгээд дээрэс нь бас энэ бурхны хамрыг ингээд огтлоод авчихсан. Колоничлогчид. The guide was explaining that the Spanish colonists, they removed the noise of this goddess and also used this as an object for shooting. That's why there is a trace on the back of this monument. 자, 이 날이 몇이면나 노롱들은 이 내리내린 조금 잘써. Энэ сүмийн гол хаалга нь энэ юм байна. Энд хамгийн хомцтой нарны эсрэг байгаа учраас харагдахгүй байгаа. Энэ одоо эцэг бурхан гэж төшөө эцэг бурхны тойрог 48 шавн 48 7 хоногтой юм хайнли байсан юм байна. Тэгээд янз бүрийн хэлбэрээр ингэж өөртөө сууж эцэг бурхандаа мөргөж байгаа юм байна. Гол хаалгыг хаалгана гэдэг юм хаалга. This is the main gate. I've just shown the figures carved on this main gate. За нөгөө тал нь энэ the other side. Энэ нөгөө хаалганы нөгөө тал нь. За бас нэг темплийн бас нэг сүмийн туур байна. Энэ та нар харж байгаа чолоонуудад нь ийм хойл хийгээд лего тоглоом шиг хооронд нь ингээд ховж ирсэн юм байлээ. Америкийн далайн түвшнээс өндөр газруудаар альж явж байхад хоолны газар нь коко навч энэ хандийн минь гэж байгаа. Тэгээд эндээс ингээд уугаад тэгээд өндөр байгаа учраас бас зохицуулаад би энэ жоохон энерги өгөөд тэгээд за тэгээд энэ утгын хоол байна. Энэ нуурын загас байна. Энэ эрдэнэ шиш маягийн юм байна да. Төмөс байна. Lamami. Энэ ламагийн макс. Trout. Lamami and chicken. Дахиад мах. Ингээд Quinoa. энэ цагаан ботой гомн байна. Энэ плантен. Шарсан плантен. Банан шиг арай банан шүү дээ. За ийм хоол байна.